Оройн мэндийн эрхэм үзэгчид ээ ам нийвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаагийн зочноор бид Монгол банкны ерөнхийлөгч Баярсайхантай уулзаж ярилцаж байна. Тэгэхээр цаг наргүй ажлынхаа дундуур бидэнд ярилцлага өгөхөөр зөвшөөрсөн танд баярлалаа. Тэгэхээр шинэ оны ажлын эхний өдөр одоо Монгол улсын сан хөмрөгийг барьж байдаг энэ Төв банкны ерөнхийлөгчтэй уулзна гэж их бэлэгшээж байна л даа. Тэгэхээр энэ ондоо ер нь Монгол улс ер нь хэр зэрэг бас ашиг орлоготой байж чадах нь вэ? Ерөнхий төлөв байдал ер нь ямаршуухан байна? За, юуны өмнө шинэ оны эхэнд уулзаж байгаад баяртай байна. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргэж ажил үйлс өөдрөг сайн сайхан байхын ерөөлийг өргөн дэвшүүлье. За, 17 он бол эхэлж байгаа. За, нуугаад байх юу байх вэ? Ер нь бол амаргүй жил эхэлж байна. Тэ. Монгол улсын гадаад өр төлбөр бол нэлээд өндөр байгаа. Бид энэ онд хөгжлийн банкны өр зээл төлбөрийг төлнө. За, Чингис бондын төлбөрийг төлнө. За, дээр нь бас Хятадын ардын банктай байгуулсан swap-ын гэрээг одоо хугацаа бас дуусч байгаа. Гэхдээ амаргүй жилийг бид бол даван туулна гэдэгтээ бол итгэлтэй байна. Маш сайн ажиллах хэрэгтэй. Дангаараа давж туулахад бол жаахан хэцүү. Тийм учраас бид олон улсын банк санхүүгийн байгууллагуудын дэмжлэг авна гэж тооцоолж байна. Ингээд 17 оныг бид бол амжилттай даван туулна гэдэгтээ бол итгэлтэй байна. 18 оноос бол Монгол орны эдийн засаг цаашдынхаа өсөлт хөгжилтийнхаа замд орно гэж ингэж харж ажиллаж байна. Цаашдаа энэ 2017 онд нийтдээ 6.6 их найт төгрөгийн өр зээлийг барагдуулна гэсэн ийм тооцоо гарч байгаа ш. Тэгэхээр энэний бол 3-1 нь л арай гэж хүрч байгаа юм уу даа гэж би харлаа. Бас тийм биш ээ. Биш талд нь ч юм уу 50% нь бас тийм биш. А тэр нөгөө таны хэлсэн энэ тоон дотор дотоодын өр зээл төлбөр бас орчихсон явж байгаа юм. Тэгэхээр дотоодын гэхээр хувийн хэвшлийнхний юу? Дотоод гэхлээр чинь засгийн газраас бас засгийн газар өрийн бичиг гаргаад авчихсан байгаа шүү дээ. Тэгээд дотоодын бондууд. Дотоодын бондууд. Тэрэн дээр бол бид нар хугацааг нь сунгаж болно тий. Дахин одоо бүтцийн өөрчлөлтийг бага хүүтэй бага хүүтэй болгож одоо хойшлуулна. Тийм учраас энэ дээр бол санаа зоволт зовох зүйл бол миний хувьд харьцангуй бага байна. А ер нь бол Монгол улсын засгийн газар өөрөө бас мөнгө босгоно. Бид нар чинь дандаа бусдаас авна гэж суугаад байдаг хүмүүс биш. Бид бас өөрсдөө одоо олон улсын зах зээл дээр гарч тодорхой хэмжээний мөнгө босгоно гэж тооцоолж байгаа. Ингээхийн тулд энэ олон улсын валютын сантай бол тодорхой хэмжээний тогтолцоонд хүрэх явдал бидний хувьд бол чухал байна. Тийм учраас нэгдүгээр сарын сүүл, хоёрдугаар сарын эхээр сангийн яам Монгол банкны хамтарсан ажлын хэсэг гарч олон улсын санхүүгийн зах зээл дээрээс мөнгө босгох тухайлбал бид нэгээс 1.5 тэрбум одоо Америк долларын хөрөнгө мөнгийг бас босгоно гэсэн төлөвлөгөө бидэнд байна. Тэгэхээр 1.5 тэрбум долларыг гадаад зах зээлээс бонд босгож олох юм байна гэж ойлгож байна. Тэгэхдээ Монгол улсын зээлжих зэрэглэл сүүлийн үед бас эрс буураад бараг C1 рүү орчихсон гэж би сонссон. Тэгэхээр ийм нөхцөлд нөгөө нэг гадныхан чинь одоо манай бондыг худалдаж авах уу? Авна, авалгүй яах вэ? Монгол улс бол одоо бусад улс оронтой харьцуулахад бол дэлхий даяар мэдж байгаа. Энэ бол баян улс. Газрынхаа хөрсөн дор асар их баялагтай. Одоогийн энэ болж байгаа энэ эдийн засгийн хүндрэл бол түр зуурынх. 2017 оноос бол энэ дэлхийн санхүү эдийн засгийн нөхцөл байдал бол нэлээд өөрчлөгдөх юм шиг байна, сайжрах замдаа орох юм шиг байна. Манай одоо гол түүхий эдийн үнэ бас өсөөд эхэлчлээ. Тухайлбал алт, зэс, нүүрс. Тийм учраас бид бол энэ хүндрэлийг 17 онд даван туулж чадна гэдгийг бол гадна талдаа бас мэдж байгаа, бидэнд итгэж байгаа. За, яг хав гадныхан Монголын одоо засгийн газрын бондыг худалдаж авлаа гэж бодъё. Гэхдээ одоо бондын хүү бол бас их өндөр байгаа шүү дээ. Өнгөрсөн сүүлийн 3 жил гаргасан одоо бондын хүүнүүд бол 6-аас 11% хүүтэй гарч ирсэн. Энэ бол бас их өндөр шүү дээ. Тэгэхээр одоо ийм өндөр хүүтэй одоо зээл аваад эргээд бид нар өрийн дарамт улам нэмэгдээд байх юм биш үү? За, гэхдээ нэгэнт одоо урд нь тэр 2011 онд гаргасан тэр 5 жилийн хугацаанд бондын хугацаа бол дуусч байна. Тэгэхээр бид бол бондын төлбөрийг дахин бонд гаргаж одоо санхүүжүүлэх ийм замаар одоо явах нь зүйтэй гэж үзэж байна. Тэгээд манай одоо гол экспортын гол түүхий эдийн үнэ өсөх үед бол бид авсан өр зээл төлбөрөө төлөх нь бол нэг хүндрэл бол болохгүй гэж бид харж байна л даа. Олон улсын шинжээчдийн зүгээс одоо Монгол улсад хэрвээ одоо шинээр зээл олдохгүй болвол одоо бараг хавар гэхэд Монгол улс дампуурлаа зарлаж магадгүй гэсэн ийм дүгнэлтийг бас зарим шинжээчид өгөөд байна л даа. Тэгэхээр энэ бол нөгөө олон улсын нэр томьёогоор default гэж нэмэ. Бид бол default дампуурал default одоо дампуурал биш. Энэ чинь авсан өрөө төлж чадахгүй болохыг хэлж байгаа default гэж. Тэгэхээр бид бол ийм зам руу явахгүй. Явахгүй. Энэ бол миний хатуу байр суурь. Та итгэлтэй байна. Би итгэлтэй байна. Яагаад гэвэл хэрвээ бид 3 дугаар сард одоо хөгжлийн банкныхаа гаргасан бондын өр зээл төлбөрийг төлж чадахгүй болох юм бол дэлхийд анх удаагаа Монгол улс анх удаагаа гаргасан бондоо төлж чадахгүй улс гэдэг нэрийг хүлээнэ. Энэ бол манай анхны бонд байхгүй юу? Олон улсын санхүүгийн зах зээл дээр гаргасан. Нөгөө нэг Чингис бонд чинь биш юм уу? За, Чингис бонд бол дараа нь. Эхлээд хөгжлийн банкны бонд. Тийм учраас бид ийм замаар явж болохгүй. Хэрвээ бид одоо ийм өр зээл төлбөрөө төлж чадахгүй дефолтын байдалд орох юм бол Монгол улсад бол цаашид итгэж хөрөнгө оруулах ийм одоо гадны хөрөнгө оруулагчид цөөрнө. Нэг ёсондоо Грекийн араас орох юм биш үү л гэж болгоомжлоод. Тий, тэгээд энэ бол Монгол улсын хөгжлийг маш тодорхойгүй байдалд бол миний харж байгаагаар нэг 5-аас 7, за магадгүй 10 жилд оруулна. Тэгэхээр бид Монгол улсаа ийм замд оруулж болохгүй. 580 сая доллар хүүтэйгээ нийлээд 600 сая доллар гэдэг бол нэг их мөнгө бас ч биш. Энэ олон улсын одоо санхүүгийн зах зээлийн хэмжээгээр аваад үзэх юм бол тийм ээ. Тэгэхээр энийг бид төлөх л ёстой шүү дээ. Тэрэн дээр очиод чадсангүйгээ сууж иж ерөөсөө болохгүй. Энэ бол Монгол улсын хувьд бол маш чухал асуудал. Тэгэхээр яаж төлөх вэ? Орлогоосоо давсан одоо өр төлөх гээд байгаа ш. Тэгэхээр өрийг өрөөр л дарна гээд одоо сангийн сайд мэдэгдээд байгаа. Тэгэхээр өөр гарц байхгүй юу? Тэгээд манай энэ нөхцөл байдлыг энэ олон улсын банк санхүүгийн байгууллагууд, олон олон улс орнууд ойлгож байна. Тэгээд бид нарт туслая гэж байна. Тэр чинь урт хугацаатай хөнгөлөлттэй хүүтэй зээл өгье гэж байна, тийм ээ. Тэгэхээр бид бол энийг даван туулж чадна. Хятадаас бас одоо жилийн 2% хүүтэй 4 тэрбум доллар зээлнэ гэсэн асуудал яригдж байгаа таг болцсон. Энэ нөгөө Далай ламын айлчтай холбоотойгоор хятадууд бас иймэрхүү эсэргүүцэл илэрхийлж яж магадгүй. Гэхдээ ийм одоо зээл авал Монголын төсөвт одоо дараа жилүүдэд ер нь илүү дарамт болох юм биш үү зээ. Магадгүй томоохон барьцаанд орох юм биш үү зээ гэсэн бас болгоомжлол байна л да. А Хятадтай бол тодорхой хэмжээний хөтөлбөрүүд төслүүд бол ярьж байгаа. Гэхдээ энэ бол төсөвт олгодог зээл биш ээ. Энэ бол нөгөө Монгол улсад хэрэгжүүлэх томоохон хөтөлбөрийн зээлүүд. Одоо жишээлбэл төмөр зам тавина ч гэдэг юм уу, таван толгойн уурхайг ашиглалтанд оруулна гэдэг ч юм уу, эсвэл одоо таван толгой томоохон хэмжээний цахилгаан станц барьж байгуулна ч гэдэг юм уу, ийм том хөтөлбөрийн зээлүүдийн асуудал тэнд давхар яригдж байгаа. Хятадтай бас swap хэлцэл хийгээд одоо хугацаа нь дууслаа гэж байна. Тэгэхээр одоо бас Оростой бас ийм swap хэлцэл хийх асуудлыг бас танай төв банк судалж байгаа гэж би ойлгосон, тийм үү? Та бас саяхан Оросод айлчлаад ирсэн байх. Ямар үр дүнтэй байсан бэ? А би Оросод би айлчлаагүй, манай тэргүүн дэд ерөнхийлөгч айлчлаад. Ерөнхийдөө одоо Монгол банкны ерөнхийлөгчийг Оросын холбооны улсад айлчлуулах чиглэлээр бид ажиллаж байна. За бидний зорилго бол Оросын холбооны улстай бас swap хэлцэл байгуулъя гэж үзэж байгаа. За яагаад гэвэл Оросын холбооны улсад манай улсын иргэд визгүй зорчдог болсон. За үүнтэй холбоотойгоор хоёр орны харилцаа бол маш их идэвхжиж байна. За надад байгаа мэдээллээр өдөр бүр 500 одоо машин Оросын холбооны улс руу өдөр бүр нэвтэрч байгаа. За нэг иргэн дунджаар одоо худалдаа арилжаа 8 хийхийн тулд нэг 1000 доллар кармандаа хийгээд аваад гардаг юм а гэж тооцоход энэ бол 2 сая доллар өдөр болгон одоо хил одоо нэвтэрч гарч байна л да Оросын холбоо зөвхөн Оросын холбооны улс. Тэгээд бид Оросын холбооны улсын төв банкнд бол асуудал тавьж байгаа. Танай улсын иргэд рубльтэйгээ Монгол улсад ирэг. Манай улсын иргэд төгрөгтэйгөө Оросын холбооны улсад очих. Ингээд хоёр арилжааны банкыг сонгоч. Оросын холбооны улсын аль нэг арилжааны банк бол манай төгрөгийг аваад рубль өгдөг байг. А манай аль нэг арилжааны банк Оросын иргэдийн рублийг аваад төгрөг өгдөг байг. Тэгэхээр төгрөг рублийн swap хийх асуудлыг судалж үзье гэсэн санал бид тавьчихад байж байна. Тэгээд энийг ерөнхийдөө хоёр банкны одоо ерөнхийлөгч нарын түвшинд ярих. Тэгээд засгийн газрын дэмжлэг авах ийм л хэрэгтэй болох юм шиг байна. Тэгээд энэ чиглэлээр бид ажиллаж байгаа. Оросын хэвлэлд одоо бас Монголын талаас 1.5 сая доллар өглөө 1.5 тэрбум доллар зээлэх хүсэлт тавьсан боловч Оросууд одоо татгалзсан хариу өгсөн гэсэн ийм мэдээлэл гарсан байсан. Би буруу ойлгоогүй болвол. Яг нь манай засгийн газраас бол бид ийм хүсэлт тавьсан. За нэг их татгалзсан ч гэж одоо хэлэхэд би бол хэлж чадахгүй. Яагаад гэхээр хамтарсан төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлье. Тэр чинь тэрнийгээ тодорхой болгоё л гэж ярьсан байл. Тийм учраас бид Оросын холбооны улс одоо хөрш орнууд. Оросын холбооны улстай хамтарч хэрэгжүүлэх маш олон ажил байгаа. Маш тодорхой төслүүдийг бид одоо хамтарч гаргах ёстой. А тэр нөхцөлд бол санхүүжилтийн эх үүсвэр олдоно, гарч ирнэ. Жил бүр л одоо улсын хурал дээр төсвийн мөнгөний бодлогыг ярихаар засгийн газар, Монгол банк хоёр нэг бол хоёр тийшээ хараа суучихдаг. Нэг бол хоёулаа ингээ хоорондоо хуйвалдаад ингээд асуудлыг бас зөв шийдэж чадахгүй байна гэсэн ийм шүүмжлэл бас гараад байдаг л даа. Яг одоо таны одоо ажлаа аваад баримталж байгаа бодлого засгийн газартайгаа уялдаж чадж байгаа юу? Эсвэл одоо тэрсэлдэж байгаа юу? За, миний байр суурь бол төв банкны одоо хараат бус байдал гэж байна. Тийм учраас бол төв банк өөрийнхөө хараат бус байдлыг хадгалах ёстой, бие даасан мөнгөний бодлого бол явуулах ёстой. Гэхдээ төв банкнаас явуулж байгаа тэр мөнгөний бодлого засгийн газрын санхүүгийн бодлоготой очиж уялдах ёстой. Би бол энэ шинээр одоо байгуулагдсан засгийн газартаа ерөнхийдөө Монгол банк энэ чиглэлээр нэлээд хэл амаа бол ололцож хамтарч ажиллаж чадж байна гэж үзэж байгаа. Гэхдээ бид өөрсдийнхөө одоо хараат бус байдлаа давхар одоо хадгалж явах болно. Хараат бус байдлаа хадгална гэдэг бол зарим талдаа бол мэдээж засгийн газартай зөрчилдөх, санал нийлэхгүй байх асуудал зөндөө л гарч ирж байгаа байх. За, миний ойлгосноор бол тэр ипотекийн зээлийн эх үүсвэрийг танай төв банк руу шилжүүлсэн асуудал бас төв банк бол нэлээд дурамжхан хүлээж авсан байх гэж би ойлгосон шүү дээ. За, ипотекийн хөтөлбөрийг бол анх төв банкнаас санхүүжүүлж эхэлсэн юм байна лээ. Тэгээд 2013 онд байсан байх ирээдүйн тэтгэврийн нөөц хан гэж засгийн газар дээр байгуулад тийш нь одоо санхүүжилтийг шилжүүлсэн. Гэхдээ л одоо санхүүжилтийн эх үүсвэр Монгол банкнаас гарсан хэвээрээ л яваад байсан. Тэгээ 2000 энэ сая 16 оны төсвийн тодотгол хийхдээ цаашдаа ирээдүйн тэтгэврийн нөөц сангаар одоо ипотекийн хөтөлбөрийг санхүүжүүлж явахад бид бол одоо дийлэхгүй юм байна. Засгийн газрын төлөх өр зээл төлбөрийн хэмжээнээс хэтэрсэн. Тийм учраас буцааж Монгол Улсын төв банк энэ асуудлаа аваа гэж бид нар шилжүүлсэн байгаа. Яг гоо тэрнийг бид хүлээж авснаас хойш нийтдээ нэг 200 орчим тэрбум төгрөгийн одоо санхүүжилтийг гаргаад явж байгаа. За, нөгөө талаар бид засгийн газрын нөхцөл байдлыг бас ойлгож байна. Урд нь Монгол банкнаас 3.8 их 80 төгрөгийн санхүүжилтийг ипотекийн төслийг дэмжиж гаргасан байгаа юм. Энэ бол нийт Монголын эдийн засагт одоо гаргаж Монголын төв банкнаас Монгол банкнаас гаргасан нийт санхүүжилтийн бараг тал хувьтай тэнцэж байгаа. Тэгэхээр энэ санхүүжилт одоо мөнгө хэвлээд гаргасан гэж би ойлгоод байгаа шүү дээ, юу? За, ерөнхийдөө бол энэ шинээр одоо энэ чинь төсвийн мөнгөөр хийгдээгүй Монгол банкнаас явчихсан тусгай хөтөлбөр шүү дээ. Тийм учраас ингээд 3.8 их 80-ыг гаргачихсан. За, Монгол банк бол одоо бид нар шинэ бодлого гаргаж эхэлсэн. Тэр юу гэхлээр 3.8-ыг бид нар бол нэмэхгүй. 3.8 бол тогтмол хадгалагдана. А гэхдээ 3.8 чинь нөгөө эргэн төлөлтөөрөө тэр чинь буцааж ингээд төлөгдөж байх ёстой шүү дээ. Тэр чинь төв банкнаас 4% хүүтэй гарч байгаа. Тэр 4% хүү чинь буцааж төв банкн дээр орж ирж байх ёстой. Эргэн төлөлтөөрөө сар бүр нэг 35-аас 40 тэрбум төгрөг орж ирж байгаа. Буцаан төлөлтөөр. Тэгээд тэр орж ирсэн мөнгийг нь буцаад ипотекийн зээлийн хөтөлбөрийн эх үүсвэр болгоод бид гаргаад байгаа. Тэгээ энийг би бол маш одоо боломжийн хувилбарыг оллоо гэж үзэж байгаа. Тэгэхээр би зүгээр Монгол банкнд яагаад одоо мөнгө олох даалгавар өгчөө гэж бас гайхаад байгаа байхгүй. Монгол банк бол мөнгө олох, мөнгөний эрэлт гаргахтаа биш. Ерөнхийдөө бодлогоо зөв зохицуулж явах хэрэгтэй юм биш үү зах зээлийг. Тэгтэл одоо арай л энэ чинь бас хүнд даалгавар давхар ачаа болчихож байгаа юм шүү гэж би харлаа л да. Тий, ерөнхийдөө бол ипотекийн хөтөлбөр бол энэ бол аливаа улс оронд засгийн газраас санхүүжүүлдэг засгийн газрын хөтөлбөр байдаг. Харин тийм л баймаар юм. Гэхдээ бид нар шинэ мөнгийг хэвлэх замаар эдийн засагт мөнгө шинээр нийлүүлэх замаар биш, эргэн төлөлтөөр нь буцааж санхүүжүүлээд байгаа учраас энэ ерөнхийдөө зөв механизм гэж харж байгаа. Гэхдээ удаан ингэж явж болохгүй л дээ. Энэ бол ер нь засгийн газар бол энэ төсөл хөтөлбөрийг санхүүжилтээ буцааж авах ёстой байгаа. 2017 онд төрөөс мөнгөний талаар баримтлах бодлого дотор инфляцийг 8% барих уу, 6% барих уу гэж баахан маргаж байгаад танай Монгол банкны саналаар 8% барина гээд амлалт өгсөн. Энэ амлалт биелэх магадлалтай юу? Биелэх ёстой, биелэх ёстой. Яагаад гэвэл одоо Монголын эдийн засаг чинь нөгөө дефляц яваад эхэлчихлээ шүү дээ. Инфляц биш дефляц гэдэг юмны үнэ ханш буурч байна. Гэхдээ буурч байна. Энэ дефляц чинь сүүлийн хэдэн жил ер нь огт үзэгдээгүй. Ийм үзэгдэл гэж яриад байгаа, тийм үү? Энэ бол эдийн засгийн өсөлтөнд бас давхар нөлөөлчихөж байгаа юу? Энэ бол их муу үзэгдэл. Муу үзэгдэл. Тийм учраас бид дефляцаас гарах тодорхой зохистой хэмжээний инфляцтай байх ёстой гэсэн байр суурьтай байгаа. Тэгээд инфляцийн хэмжээг 2017 онд 8%-аас хэтрүүлэхгүй гэдэг бол бид эдийн засгийн өсөлтийнхаа тийм орон зайг тэлж өгч байгаа хэрэг. Аа, засгийн газар бол 2017 онд эдийн засгийн өсөлтийг 3% барина гэсэн. Тэгэхээр энэ бодлоготой уялдуулж 8% болгож байгаа гэж ойлголоо. Тийм, 3% бол том одоо зорилт, том зорилт. А том зорилтыг бид нар бас мөнгөнийхөө бодлогоор дэмжиж өгье. А тэрний тулд тодорхой эдийн засгийн өсөлтийн орон зайтай байх ёстой гэж үзэж байгаа хэрэг. Тэгэхээр одоо бол эдийн засгийн өсөлт бараг хасах руу орчихсон байгаа юу? Тэгэхээр 3% хүргэнэ гэдэг бол дэндүү том зорилт. Хэрвээ энэ зорилт биелэхгүй бол нөгөө мөнгөний бодлого бас биелэхгүй байх магадлалтай, тийм үү? Үгүй, тэгээд энэ нэгэн тал одоо зорилт тавьж байгаа юм чинь зорилтоо хэрэгжүүлэхийн тулд газар сайгүй л бид нар ажиллах ёстой болно. Тийм, маш одоо зөв бодлого явуулах хэрэгтэй. Үйлдвэрлэгчдээ дэмжих хэрэгтэй байна. Гадаадын хөрөнгө оруулагчдыг урмын хугалаад хөөж явуулдаг биш, тэднийг урьж авчирдаг болох, Монголд одоо тодорхой бизнес үйлдвэрлэл эхлүүлэх, экспортоо дэмжих маш их ажил байна доо. Тэгэхээр одоо долларын ханш сүүлийн үеийн байдлаар гэхэд 2500 бараг гарах гэж байна. Тэгэхээр энэ нөхцөлд ер нь одоо долларын ханшийг Монгол банк яагаад барьж чадахгүй байгаа юм бэ гэсэн буруутгасан шүүмжлэл та бүхэн лүү их чиглэж байгаа. Тэгэхээр энэ та бол одоо хэдхэн хоногийн өмнө бид бол долларын ханшийг бол ажиглаж байна гэж хэлснээсээ болоод зарим одоо улс төрчдөд нэлээд шүүмжлүүлээд байгаа. Яг го долларын ханшийг бол ажиглаж байна гэдэг бол манай Монгол банкнаас гаргасан мэдэгдэл дээр гарсан үг л дээ. Тэгэхээр тэр үед юунд нь ажиглаад байгаа юм бэ? Юмаа хийгээч гэдэг байгаа юм биш үү? Тийм ээ. Тийм. Яг го валютын ханш гэдэг бол одоо юугаар тодорхойлогддог вэ гэхлээр Монгол улсад байгаа валютын цэвэр нөөцөөр тодорхойлогддог. Валютын нөөц. Тэгээ надад бол өнөөдөр нэг тэрбум 200 орчим сая доллар байна л даа. Тэгээ би их нэр хүндээ бодоод валютын ханшийг барих гэж байгаа нь энэ гээд 7 хоног болгоно урдын адил 100 сая 200 саяар нь интервенц хийж эхлэх юм бол надад байгаа нөөц маш богино хугацаанд шавхагдана. Тэгэхээр энэ чинь энэ мөнгө чинь миний мөнгө биш. Энэ чинь манай Монгол улсын мөнгө. Таны ч мөнгө. Энэ зураг авч байгаа энэ зураглаачдын ч мөнгө. Аливаа улс орн дор хаяж 3 сарын импорттой тэнцэх хэмжээний нөөцтэй байх ёстой гэдэг ийм одоо аргачлал байна. Тэгэхээр бид бол өнөөдөр 5.1 сар байна. Тэгэхээр ийм хэмжээний одоо нөөцтэй сууж байхгүй бол болохгүй. Энэ өвлийг бид нар давах хэрэгтэй. 3 дугаар сар төлөх тэр өр зээл төлбөрийн асуудал цаана хүлээгдэж байна. Тэгэхээр чинь нөөцтэй байх хэрэгтэй шүү дээ. Би бол нөөцтэй нөөцийгөө одоо хамгаалах нь зүйтэй гэсэн байр суурьтай байна. Та тэгвэл яагаад одоо анх ажлаа аваад ерөөсөө хэдхэн хоногийн дараа Монгол улс валютын нөөц нь бараг шавхагдаад дууссан, данс нь булаацсан байна гэж зарласан юм бэ? Ингэж зарласнаас чинь болоод нөгөө валютын ченжүүд чинь огцом өсөгдсөн нэг ийм асуудал гарсан. Үүнээс болоод таныг бас жоохон болчимгүй үг хэлчихв гэсэн шүүмжлэл гараад байгаа шүү дээ. Тэгэхээр би тэр хэлсэн үгээ бол болчимгүй үг хэлсэн гэж ерөөсөө бодохгүй байгаа. А ер нь ямар улс орн ямар байдалд орсон юм? А би ямар ажил хүлээж авсан юм бэ гэдгээ улсын хуралд хэлсэн. Түүнээс биш би Монголын олон нийтэд яг та бүхэнд ярилцлага өгч байгаа шиг телевизийн нэвтрүүлэгт ороод хэлээгүй. Гишүүдийн асуултанд хариулсан. Гишүүдийн асуултанд хариулсан. Тэр бол Монголын төрийн эрх барих дээд байгууллага. Төрийн эрх барих дээд байгууллагад намайг томилсон. Тэр газараа очоод эдийн засгийн нөхцөл байдал ийм байна гэдгийг л хэлсэн. Тийм л хэрэг. Албаар зарлаагүй юм байна л гэж хэлэх гээд байгаа юм. Ер нь тэгээд надаас асуусан би бол нөхцөл байдал бол ийм байна гэдгийг л бол хэлсэн. За хэлсэн ч бол зөв болсон. Яагаад гэхээр манай ард иргэд бол ямар улс орн, ямар эдийн засагтай байна вэ гэдгээ бол мэдж явах ёстой. Хоёрдугаарт энэ бизнес хийх гэж байгаа хүмүүс эндээс маш том дохио авсан. Маш их хэмжээний одоо банкнаас зээл аваад төсөл хөтөлбөр хэрэгжүүлнэ гээд явж байгаа улсууд чинь бодож эхэлж байгаа байхгүй. Улс орн ийм болчихсон юм байна. Энэ нөхцөлд би одоо яах ёстой вэ гэж. Их олон хүмүүс эрсдэлтэй алхам хийхээс та одоо бид нарыг сэрэмжлүүллээ, аварлаа гэж надад дараа нь олон хүмүүс хэлсэн шүү. Тэгэхээр энэ бол хэлэх ёстой зүйл. За тэгэхээр өөрөө муу нэр зүгээд бусад хүмүүст тусалсан гэж хэлэх гээд байна. Би энэ чинь тэгээд улс орн ийм байна гэдгийг бол хэлэх хэрэгтэй шүү. Нөгөө нэг зүйл бол миний хэлсэн тоо бол нууц тоо биш. Та нар Монгол банкны веб сайт руу ороод үз. Тэр тоо яг байж байгаа. Одоо танд байгаа тэр тэрбум 200 сая доллар чинь жинхэнэ одоо бодитой хуримтлал биш. Энэ Хятадаас авсан зээл гэж яриад байгаа. Тийм байхгүй юу? Тийм байхгүй. Тэгэхээр чи одоо энэ чинь яг бодитой нөөц биш. Зүгээр одоо хүнээс түр гуйж аваад нэг байлга хадгалж байгаа мөнгө юм биш үү? Харин би энийг л одоо их хурал дээр л хэлчихсэн. Ийм хэмжээний мөнгө бол байна. А гэхдээ одоо ингээд авсан өр зээл төлбөрөө хэрвээ төллөө гэж бодоход бидэнд бол эх үүсвэр алга болцоход байна шүү гэдгийг л хэлж. Тэр төрийн эрх барихаар одоо ажилдаа орж байгаа шинэ гишүүд төрийн түшээдэд би тодорхой хэмжээний маш үнэтэй мэдээлэл өгсөн гэж өөрийгөө үзэж байгаа. Тэр чинь худлаа мэдээлэлээр яаж төр удирдах? Буруу мэдээлэлээр. Төр удирдах гэж байгаа хүн чинь бодитой мэдээлэлтэй сууж байгаа хэрэгтэй. Тэрийг л би хэлсэн. Тэгэхээр та ярилцлагын эхэнд Төв банкны хараат бус байдлыг хадгална гэж ярьж байгаа. Гэхдээ засгийн газраас юм уу их хурлаас тодорхой чиглэл өгөхөөр Төв банк биелүүлэхээс аргагүй юм байдалд ордог штэ. Нөгөө улс төрчдийн томоохон нөгөө популист амлалтыг дагаад Төв банк бас бодлогоо уялдуулах шаардлага ч гардаг байх. Тэгэхээр бие даасан байдлаа тэгээ яаж хадгалах гээд байгаа юм та тэгэхээр? За, юуны өмнө бид Төв банкны тухай хуулинд өөрчлөлт оруулна гэж үзэж байгаа. Тэр Төв банкны тухай хуулийн өөрчлөлтөөр Монгол банкны ерөнхийлөгчийн одоо эрх мэдлээ жаахан хумих хэрэгтэй гэж үзэж. Юу гэсэн үг? Та өөрөө Төв банкны ерөнхийлөгч байж өөрийнхөө эрх мэдлийг багасгая гэсэн санал өгөх гээд байна. Яг зөв. Яагаад? Та бол зөв ойлгосон. Яагаад тэгэхээр Төв банкны ерөнхийлөгчээр би хүрчрээ 5 сар ажиллаж байна. Маш их ажилтай юм байна. Яагаад их ажилтай байна вэ гэхээр сайд төрийн нарийн бичгийн даргын ажлыг давхар Төв банкны ерөнхийлөгч гүйцэтгэдэг юм байна. За. Тэгэхээр чи одоо сангийн дэд сайд төрийн нарийн хоёр байх шаардлагагүй гэж хэлэх гээд байна уу? Сангийн яаман дээр? Байх хэрэгтэй байхгүй юу? Байх хэрэгтэй учраас би харин Төв банкны ерөнхийлөгчийн хийдэг ажлыг ингэж хуваарилж өгөх хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. Би одоо хүмүүсийг ажилд авч байгаа. Ажлаас халж байгаа. Торгуул шийтгэр ногдуулж байгаа. Цалингийг тогтоож байгаа. Гээд энэ чинь за дээр нь бас аж ахуй санхүүгийн олон ажлуудыг бас зохицуулж байгаа. За дээр нь Төв банкны ерөнхийлөгчийн бодож явах ёстой ингээд том одоо юмнуудыг бас бодно. Тэгснээ ийм том юм шийдэж явснаа гэв гэнэт санхүү аж ахуйн ажил ярьж эхэлнэ. Ингээд энэ чинь ерөөсөө маш их ажилтай байдаг юм байна. Та тэгэхээр одоо ямар эрхийн асуудал хийгээд байгаа? Тэгэхээр би бол Төв банкны ерөнхийлөгч бол бодлогын одоо том асуудлаа шийддэг байх ёстой. Аж ахуйн эрхийг асууя. Тэр яг уу аж ахуйн эрхээс гадна бие дааж одоо гаргадаг маш олон шийдвэрүүд байна. Бүх юмыг авчраад Төв банкны ерөнхийлөгч дээр ингээд хариуцлага болгоод тавьчихсан байдаг юм байна. Жишээлбэл надад бол мөнгөний бодлогын зөвлөл гэдэг байгууллага байж байгаа. Тэд нар мөнгөний бодлогын зөвлөл дээр ярьж за ингэх нь зүйтэй юм байна гэдэг шийдвэрийг гаргадаг. Тэрийг нь Төв банкны ерөнхийлөгч бол баталгаажуулж тушаал болгож гаргаж байгаа. Өөрөөр хэлбэл бүх эрх мэдэл над дээр байна. Бүх ачааг авчираад ерөнхийлөгчд аччихсан байна. Тухайн ерөнхийлөгч одоо нэг хүн дангаараа асуудлыг шийдээд байгаа маа зөвлөлөөр биш. Зөвлөлөөр биш, нэг хүн шийдээд байна. Тэгэхээр нэг хүний шийддэг тэр асуудал бол дандаа зөв байж чадахгүй, буруу ч байж болно, зөв ч байж болно. Тэгэхээр энийг бол нэлээд тийм одоо хамтын шийдвэрээ гаргадаг байх нь зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Энэ саналыг чинь тэгээд их хурал зөвшөөрөх болов юу гэж бодож байна та? Би зөвшөөрнө гэж бодож байна. Тийм. Төв банкны үйл ажиллагаанд би нэг асуудал дээр их сэтгэл дундуур байдаг л та. Өөрөөр хэлбэл эдийн засгийн хямралтай үед бусад улс орны төв банкуд бол дандаа бодлогын хүүгээ бууруулах замаар одоо арай юм зөөлөн бодлого явуулдаг байхад манай Монголын төв банк болохоор эсрэгээр нь улам ингээд чангаруулад бодлогын хүүгээ нэмээд байдаг. Тэгэхээр энэ нь бол эргээд эдийн засагт юм таагүй нөлөөлдөг юм биш үү? Одоо төв банк жишээлбэл өнгөрсөн намар гэхэд л бодлогын хүүг шууд 15% болгоод огцом нэмсэн. Тэгээ энэ чинь бол маш их хүнд нөлөөлсөн. Одоо сая бол нэг он гарахын өмнө ганц хоёр хувиар бууруулав яав. Тэгэхээр одоо ингэх шаардлага байсан үр дүн гарсан уу? Үр дүн гарсан. Яагаад одоо бид нэмсэн бэ гэхээр ерөнхий одоо нөхцөл байдал бол ингэж нэмэхээс өөр аргагүй болгож намайг шахсан. За тэр юутай холбоотой вэ гэвэл 2016 оны улсын хурлын сонгуулийн өмнө нийтдээ Монголын эдийн засагт 500 тэрбум төгрөгийн юу хийчихсэн. Мөнгөний нийлүүлэлт хийчихсэн. 30% нь 300 мянган төгрөгөөр үнэлсэн. 300 мянган төгрөгөөр тийм. За энэ шийдвэрийг гаргахдаа ямар нэгэн улсын их хурл энэ тэрээр хэлэлцэгдээгүй. Тэгэл засгийн газар дээр Монгол банкн дээр яригдж байгаад эндээс Монгол банкнаас их усүр гарсан байна лээ. За гаргахдаа яаж гаргасан бэ гэхээр 15 жилийн хугацаатай жилийн 1% хүүтэйгээр 500 тэрбум төгрөгийг эдийн засаг руу хийчихсэн. За хоёр дахь зүйл юу болсон бэ гэхээр яг сонгуулийн урд талд 6 дугаар сарын 20 хэдний өдрүүдэд бид бол Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг худалдаж авсан үйл ажиллагаатай холбоотой гэж ойлгож байгаа. 400 орчим сая доллар Монголын эдийн засгаас гэнэт гараа явчихсан. Гэхдээ хоёр траншаар гарсан байна лээ. Би одоо харсан чинь нэг нь бол нэг 180 орчим 187 сая доллараар, нөгөөх нь 202 сая доллараар байсан шиг санагдаж байна. Ингээд 400 орчим сая доллар гараа явчихсан. Нэг талд нь асар их төгрөгийн их усүр гарчихсан. Нөгөө талд нь долларын хомсдол болчихсон. Ийм нөхцөлд би Монгол банкны ерөнхийлөгчээр ирлээ шүү дээ. Азгүй болж тээ. За яг уу азгүй гэж хэлэхэд одоо ямар ч гэсэн амаргүй нөхцөлд ирсэн. За тэгээд яах ёстой болсон бэ гэхээр тэр одоо эдийн засагт байгаа тэр одоо их мөнгө, тэр 500 тэрбум төгрөг долларчих процесс руу явах гээд байсан байхгүй юу? Бүгд доллар болох. За би тэгээ яасан бэ гэхээр мөнгөний бодлогын хүүгээ 10.5 байсныг 15 болгож нэмсэн. 15 болгож нэмнэ гэдгийн цаад учир юу вэ гэвэл Төв банкнаас үнэт цаас гаргадаг. Үнэт цаас. Тэр үнэт цаасыг арилжааны банкудад худалдаад 15% хүүтэй өндөр хүүтэйгээр тэр чөлөөт мөнгөнүүдийг төв банк өөр дээр хуримтлуул цуглуулж авч байгаа байхгүй юу? За. Ерөөсөө мөнгөний бодлогын хүүг нэмнэ гэдгийн учир бол өөрийнхөө мөнгөн тэмдэгтийн үнэ цэнийг л нэмж байгаа юм. Манай төгрөг үнэгүйдээд эхэлсэн. Бүгдээрээ доллар болох гээд тэр байтугай төгрөгийн хадгаламжтай хүмүүс мөнгөө хадгаламжаа доллар болгоё гэж орж ирсэн. Монгол төгрөг бол үнэгүйдэх аюултай бодитой тулгарсан. Тэр нөхцөлд би Монгол төгрөгийг үнэтэй болгох төв банкны хамгийн хүчтэй ганц зэвсгээр хэрэгэлсэн. Бас нэг зүйл хэлэх хэрэгтэй. Урд нь төв банкны үнэт цаасны арилжаа 7 хоногийн хугацаатай явж ирснийг би 3 сарын хугацаатай болгоод өндөр хүү амлаж байгаад тэр мөнгийг нь 3 сарын хугацаатай төв банкн дээр авчираад би түгжиж байгаа байхгүй юу. Тэр валют руу үсрэх гээд байсан тэр мөнгийг төв банкн дээрээ би авчираад 3 сарын хугацаатай түгжиж байна. Ингээд нийтдээ бол ер нь нэг их 80 орчим төгрөгийг тэр төв банкны үнэт цаасны хүүгээ нэмж байж би юун дээрээ цуглуулж авч байгаа. Төв банкн дээрээ цуглуулж авч байгаа. Ингээд үүгээрээ би хоёр асуудлыг зэрэг шийдчихэж байгаа. Тэгэхдээ та түрүүн тэглээ штэ төгрөг үнэгүйдэхээс сэргийлсэн гэж байна. Гэхдээ одоо долларын ханш одоо бага багаар өсөөл байна. Төгрөг үнэгүйдсэн хэвээрээ л үргэлжилж байгаа юм шүү. Тэгэхээр энэ цаашдаа долларын ханш ер нь бараг 3000 гарч магадгүй гэж байгаа. Та үүнийг зүгээр л ажиглаа суугаад байгаа юм шүү. Үгүй та нар шүү дээ ийм аюултай юм ярьж болохгүй. Одоо манай их хурлын гишүүд нь ч гэсэн сэтгүүлч хүн чинь маш их нийгэмд нөлөөтэй. 3000 гарч болзошгүйгээ та ингээд уриалчхаад байгаа байхгүй юу? Их хурлын гишүүд нь ч их хурлын танхимдаа уриалаад л сэтгүүлчид нь ч ингээд уриалаад байж болохгүй шүү дээ. Уриалаагүй эдийн засагчид тэгж яриад байгаа. Үгүй тэр бол буруу. Та нар бол үнэхээр Монгол хүн юм бол үнэхээр эх орончид юм бол та нар энэ Монгол төгрөгөө одоо хайрлах хэрэгтэй, хамгаалах хэрэгтэй. Энийг хамгаалах нь ганц Монгол банкны ерөнхийлөгчийн үүрэг биш. Таны ч үүрэг, бүгдийнх нь үүрэг. Монгол хүн болгоны, эх орондоо хайртай хүн болгоны үүрэг. Ямар ч гэсэн валютын ханшаа би нэг тогтворжуулаад авлаа штэ. Нисэх гэж байсан ханшаа тогтворжуулаад авлаа. Тэгэнгүүт би 3 сарын хугацаатай төв банкны үнэт цаасны арилжааг сүүлийн 2 сар би зогсоочихсон. Тэгэнгүүт төв банкны үнэт цаасыг авч байсан хувь хүмүүс, аж ахуйн нэгж банкуд засгийн газрын өрийн бичгийг худалдаж аваад эхэлсэн байхгүй юу. Сүүлийн үед бол одоо төв банкн дээр хуримтлагдаж байсан тэр их хөрөнгө мөнгө засгийн газрын өрийн бичиг рүү шилжээд засгийн газар энэ чинь бас асуудлаа шийдчихэж байгаа. Ямар ч гэсэн төсвийнхээ алдагдлыг бол тэд нар хаачж байна. За хоёрдугаарт бас тодорхой хэмжээний санхүүжилтийн их усртай болчихж байна. Төв банк бодлогын хүүгээ нэмэнгүүт л энэ арилжааны банкуд бас зээлийн хүүгээ нэмчихдэг. Ер нь бас энэ шууд бус утгаараа ч гэсэн зээлийн хүүд бас нөлөөлөөд байгаа гэсэн ийм шүүмжлэл гарч байгаа л даа. Тий. Тэр бол нэмэгдэх нь бол одоо аргагүй юм л даа. Яагаад гэвэл арилжааны банк зээл олгох ёстой мөнгөөрөө төв банкны үнэт цаасыг худалдаад авчиж байгаа байхгүй юу. Ямар ч одоо зардалгүйгээр төв банкны үнэт цаас бариад ингээд сууж байгаа. Тэгэхээр энэ бол эдийн засагт орох ёстой хөрөнгө мөнгийг. Тодорхой хэмжээгээр түгжиж байна гэдгээ бол бид нар ойлгож байгаа. Цаашдаа бол төв банкны бодлогын хүүг бид нар шат дараалалтайгаар буулгана. Нөхцөл байдал бас ерөнхийдөө тогтворжиж байна. Судалгаа хийж үзсэн манай одоо энэ Монгол банкны статистик судалгааны том газартай. Төв банкны үнэт цаасны хүү саяны одоо өссөн явдал бол зээлийн хүүг 0.9 пунктаар нэмэгдүүлэхэд нөлөөлсөн гэсэн дүгнэлтийг надад гаргаж танилцуулсан байна. За, тэгэхээр хоёулаа яриагаа арай энгийн сэдэв рүү оруулъя гэж бодож байна. За, юу вэ? Тэгэхээр Улсын их хуралд та дөрвөн удаа гишүүнээр сонгогдсон. Тий, 92 оноос хойш. 92 оноос хойш. Тэгээд дараа нь тэр хугацаанд бас Монгол улсын сангийн сайд байсан хүн. Тэгэхээр энэ төсвийн мөнгөний бодлогыг одоо алдаа оноо. Би төсвийн байнгын хорооны дарга 4 жил хийсэн. Тийм, төсвийн байнгын хорооны дарга байсан. Тэгэхээр төсвийн мөнгөний бодлогын алдаа оноо зовлон жаргалыг бол танаас илүү мэдэх хүн ховор юм байна гэж ойлголоо. Тэгэхээр энэ хугацаанд таны хөрөнгө орлого ер нь хэр зэрэг нэмэгдсэн бэ? Мэдээж ингээд тодорхой хэмжээгээр та улс төрт байхдаа ч гэсэн дандаа төсөв мөнгөтэй холбоотой албан тушаалуудыг хашаад яваад байсан байгаа байхгүй юу? Тий. За, яг уу би чинь 2008 онд хүртэл бол их хурлын гишүүн, сангийн сайдаар ажиллалаа. Тэр хооронд миний хөрөнгө орлого бол нэмэгдээгүй. Тэгээ ямар түвшинд байсан одоо тэр ерөнхийдөө тэр хэмжээнд бол байлаа. Сангийн сайд байсан хүний хөрөнгө орлого тодорхой хэмжээгээр нэмэгдэх магадлалтай гэж хүмүүс харддаг. Үгүй, тэгэл та нар тэр миний хөрөнгө орлогын тэр үеийн мэдүүлэг аваад үзэхгүй юу. Ерөнхийдөө тэгэл бид 90 онд яаж эхэлсэн, тэгэл жил болгон алхам алхмаар ахиад л цалин хөлс бас нэг жижиг аж ахуй, бас нэг одоо сургууль хамтран үүсгэн байгуулсан тэр мэргээл одоо юмнууд бол байсан. Тэрнийгээ би жил болгон бүтээлээд л явж ирсэн. Хажуу талдаа тэгэхээр гэр бүлийн бизнестэй юм тийм үү? Гэр бүлийн бизнес. Ямар сургууль гэсэн үг вэ? 97 онд байгуулсан Сан дээд сургууль гэдэг байж Аа байгаа. за. Та үүсгэн байгуулагч юм байна. Одоо тэгээд тэр үүсгэн байгуулагч юм дээ. Тэр сургуулийнхаа бас хувиас хүртдэг гэсэн үг үү? А сургуулийн хувь ч гэж юу байх вэ те? Сургууль маань ерөнхийдөө хөгжиж байгаа. Ногдол ашиг хөгжиж байгаа. Сургуулиас ногдол ашиг авна ч гэж байдаггүй юм даа. Сургууль өөрөө хөгжих хэрэгтэй шүү дээ. Сургууль бол сайн хөгжиж байгаа. Тэгэхээр одоо өөр танд одоо гэр бүлийн бизнес гэж байгаа сургуулиас гадна байгаа. Гэхдээ тэгээ би хөрөнгө орлогын мэдүүлэг дээр сүүлийн 2 жил яг гаргаж тавьсан, тэгэл байж л байгаа. Авилгатай тэмцэх газрын вебсайт руу ороод тэгэл харна үз. Надад бол хувийн бизнес бий. Ер нь зүгээр улс төрд тодорхой хэмжээгээр санхүүжилттэй байж ээж улс төрд амжилттай явдаг гэж ойлголт байдаг л даа. Хэрвээ мөнгөний эрх үүсвэргүй бол наад зах нь сонгуулийн зардлаа хэн нэгнээр төлүүлээд тэр хүнийхээ карманд орчдөг ийм нөхцөл байдал үүсдэг. Танд бол тийм зовлон байхгүй юм тийм байхгүй. Ер нь зүгээр 90-ад оны үед бас та парламентад сууж исэн хүн юм бол хажуугаар нь бизнесээ яаж амжуулаад явж исэн юм бэ? Үгүй яг хуу миний хийдэг бизнес гэж юу ах вэ, тэр чинь гэр бүлийн бизнес ч үү дээ. Тэр гэр бүлийн. Ямар чиглэлээр юм? За тэр тэгээ худалдаа байна, хөрөнгө оруулалт байна, тэгэл бизнес явж байгаа. 2 3 салбарт зэрэг хийдэг юм байна тийм үү ер нь? Тий, ерөнхийдөө бол ажил бол аятайхан явж байгаа. Миний бизнес бол ерөнхийдөө одоо хүний гар харахгүйгээр одоо гэр бүлээ авч явах, амьдрах тийм л хэмжээнд. Одоо тэгээ төв банкны ерөнхийлөгчийн цалин ер нь их хурлын гишүүн сайд нараас мэдээж өндөр байж таараа. Сан хөмрөгийн одоо эзэн гэдгээр арай өөр байх үү тийм үү? За миний цалин их хурлаас тогтоодог юм аа. Энэ бол нууц биш. Шадар сайдтай тэнцэх хэмжээний цалин гэж шүү дээ. Тэгэхээр тэр бол хэдэж байж болно шүү дээ. Та нар эхлээд очиж хар л даа. Тэгэхээр зүгээр яг зөв ихтэй гэж бодоход 3 4 сая сэтэрэхгүй байх л гэж бодоод байна л даа. Тэгэхээр энэ хэмжээний одоо таны одоо энэ ачаалал хариуцлагатай харьцуулахад ер нь хангалттай цалин гэж үзэж байна уу? Тэгээ одоо <laughs> төрийн хишиг шүү дээ. Би тэрийг одоо чамлаж болохгүй, голж болохгүй. Тэгээд олон түмнээс хүлээлгэсэн итгэл байна. Энэ итгэлийн дагаад ажиллах ёстой л гэж үзэж байгаа. Та чинь ам бол хэдүүлээ билээ? Би дөрвүүлээ. Хоёр хүүхэдтэй. Ер нь гэр бүлдээ хэр зэрэг цаг зарцуулж чаддаг вэ? Улс төрд байхдаа мэдээж амжихгүй байсан ба одоо бас төв банкны ерөнхийлөгч гэж бас л амжихгүй байна уу яаж байна? За би 2008 онд их хурлын гишүүнээр одоо ажиллаад тэгээд дуусаад 8 жил 2016 хүртэл ерөнхийдөө чөлөөт иргэн гэж явлаа. Маш их завтай байлаа. Бизнесээ хийж ирсэн гэсэн үг. За тэгээд бүх л юмыг л зохицуулах гэж оролдлоо. Дэлхийн ертөнцөөр явж газар нутаг үзлээ, олон хүнтэй танилцлаа, нэлээд ном уншлаа, мэдлэг боловсрлоо ахиуллаа. Бас одоо амьдрал ахуйгаа бодож бизнесийн тэр юм ч одоо янз янзын зүйлийг нэлээд оролдлоо. Тэр үедээ би бол гэр бүлдээ хангалттай цаг зарцуулж бүгдээрээ хамт байж одоо сайхан байлаа. Та ер нь хүүхдүүдийнхээ боловсролд хангалттай анхаарсан гэж бодох уу? Хангалттай анхаарсан. Маш сайн боловсролтой. Одоо сургуулиа төгссөн үү? Сургууль сурч байна уу? За, нэг нь төгссөн, нөгөөх нь тэгээд сураал явж байна даа. Ямар мэргэжлээр сурч байгаа юм бэ? За, том нь бол аудитор болсон. Аа, за. Тэгээ аудитын том компанид ажиллаж байгаа. Бага нь урлаг судлаач болсон. Амжилттай яваа эр хүний ард бас илүү ухаалаг эмэгтэй байдаг гэсэн үг байдаг л даа. Тэгэхээр та эхнэрээ танилцуулахгүй юу? За, манай эхнэрийг одоо Алимаа гэдгийн бид хоёр Эрхүүгийн улсын ардын аж ахуйн дээд сургуульд хамт сургууль төгсөөл. Тэгээд Монголд одоо тэр чинь 80-аад онд хүрч ирээл бас амьдрахын төлөө хоёулаа их тэмцлээ. А сургууль төгсөж ирсний дараа намайг нэг жилийн хугацаатайгаар Хөвсгөл аймгийн Цагаан уул суманд эдийн засагчаар томилчихсан. Цагаан уул сумын нэгдлийн дарга Аварзад Баатар, хөдөлмөрийн баатар. Үнэхээр мундаг эр байсан. Мундаг хүн байсан. Тэгээд тэр хүний дэргэд би очиж нэг жил Цагаан уул сумын эдийн засагчаар ажилласан. Ар гэрийнхээ амьдралыг манай эхнэр аваад явж исэн. За, тэгээд нэг жил болоод дуудагдаад хүрээд ирсэн чинь дахиад томилт өгсөн. Архангай аймгийн Их Тамир суманд хөдөлмөрийн баатар Минжүүр гэж одоо бас мундаг хүн, гайхалтай эр. А Тунгалаг Тамир гэдэг нэртэй хоршоо байгуулчихсан байна. Чи тэр хоршоонд очиж эдийн засагчаар нэг жил ажил гэж одоо томилт өгөөд бас явуулсан. Тэгээ би тэнд нэг жил болоогүй 8 сар ажиллаж байгаад байж адил намайг дуудаж авч ирээ. Тэгээд намын дээд сургуульд, тэр үеийн намын дээд сургууль, одоогийн энэ удирдлага академи шүү дээ. Тэнд одоо багш болгосон л даа. Тэгээд тэр хооронд одоо ингээл ахуй амьдралаа өөрөө зохицуулаад авч яваал ингээд сурчихсан ер нь манай одоо том ноён нуруу Галтогоо тэнд байна даа. Эхнэрээ ноён нуруу гэж хэлдэг хүн одоо л сонсож байна л даа. Би бол гэр бүлийн ноён нуруу гэж эрчүүд өөрсдийгөө их тэгж дүвэлгэж ярьдаг. Та бол эхнэрээ тэгж магтана гэдэг бол их л онцгой хүн байж таарлаа, тийм үү? Тэгээ би эхнэрийгээ магтдаг олон сайхан хүмүүстэй одоо таарч болсон. Тэдний одоо нэг нь бол манай Пунсалмаагийн Очирбат гуай гэж боддог. Аа, за. Ерөнхийлөгч хэвээрээ байсан уу? Ерөнхийлөгч, экс ерөнхийлөгч болчихсон байсан. Тэр чинь 2000 хэдэн онд ч. Аа. Тэгээд надад Цэвэлмээ эгчийн талаар бол гайхалтай ярьсан. Тэгээд би тэрэнд чин сэтгэлээсээ бас баярлаж өөрийнхөө эхнэрийг ингэж ярьдаг, ингэж үнэлдэг, ингэж магтдаг. Ямар гайхалтай эр вэ гэж би тэндээс үлгэр жишээ аваад амьдарч байгаа. За. Тэгэхээр та оюутан байхдаа эхнэртэйгээ танилцсан гэж нь яг ямар чанар нь таныг татсан юм бэ? Үгүй, одоо тэгэл тэр оюутан байхад чинь бид нар ч одоо тэгээд 80-аад он тэгэл тарчхал байсан л даа. Тэгээд энд амралтаар ирэхээрээ нэг жаахан хяамтай очдог. Хяамаа хүргэчэндээ хадгалж байгаа баг багаар цухуа зүсэж иддэг. Нэг л тийм ганц бие оюутан байж исэн чинь янзтай сайхан хоол хийдэг нэг бүсгүй таарсан. Аа. Хоолоор татсан. Аа, тэр бол гайхалтай хоол. Одоо тэр мэдгэж байгаа үстэй. Тэгэхээр эхнэрийн халамж таныг бас эдийн зэрэгтэй амжилттай явахад бол нөлөөлсөн юм байна. Тэгэхээр хүүхдүүд нь таны яг хүссэн хэмжээнд ер нь хүрч чадав уу? Бас эхнээсээ гэр бүл зохиож эхэлсэн үү? Та ер нь бас өргөн биерээ бас өөрөө бас шинжих үү яах вэ? Аа, тэгээд нэг нь одоо нөхөртөө найз залуутайгаа хамт амьдарч байгаа, нөгөөх нь бидэнтэй хамт байна. Хүүхдүүдийнхээ хувийн амьдралд хэр зэрэг оролцсон? Нэг оролцохгүй, бид бол оролцдог. Тийм үү. Бид нар бол бүгд хүүхэд гэдэг бол бүгд бие даасан ертөнцүүд. Тэрийг харин бид нар ингэж чөлөөтэй тавьж өгөх ёстой болохоос биш хутгалдаж ороод заагаал тэгж бол хэрэггүй гэж бид үздэг. Гэхдээ мундаг хүүхдүүд л дээ. Тийм учраас бид бол тэрэнд оролцохгүй. Харин бид тэднээс суралцах хэрэгтэй. Тэгээ суралцах хэрэгтэй. Яагаад гэхээр одоо энэ орчин үеийн залуучуудаас бид нар сурах юм маш их байна. Эд нар чинь маш мундаг улсууд. Та их сонин байж шүү. Бусад хүмүүс бол хүүхдээ одоо алдаж онох вий, бас туршлагагүй, бас гэмтэх вий гэсэн ийм байдлаар зааж зөвлөж явдаг гэж байгаа. Та болохоор эсрэгээрээ хүүхдүүдээсээ суралцсан аа. Суралцах ёстой, сурах ёстой. Яагаад гэхээр манай он орчин үеийн залуучууд чинь үнэхээр дэлхийн хүмүүс болчихж. Дэлхийн хүмүүс. Уншдаг номыг уншаад, судалдаг эрдмийг сураад, төгсдөг сургуулийг төгсөөд дэлхийн хэмжээнд гарчихсан, хэнээс дутахгүй тэд бодож чадж гин, хэнээс дутахгүй тэд ярьж чадж гин, тийм ээ. Тэгж яхад нь бид тэднээсээ харин сурч. Ингэж явах хэрэгтэй тийм цаг ирсэн. Тэр тусмаа мань мэтийн 50-аад насныхан бол одоо энэ 20 30 настангуудыг бол маш анхааралтай харж сонсож сурч явах хэрэгтэй. Тийм үү? Аа. Тийм шүү. Хүүхдүүд томорхоор бас өөртөө цаг зарцуулах бас боломж гарч ирдэг байх гэж би ойлгодог л доо. Та тэгэхээр өөртөө ер нь яаж цаг зарцуулдаг вэ? Чөлөөт цагаа яаж өнгөрөөх дуртай вэ? Хобби сонирхолтой юм уу? За, чөлөөт цагаа бол тэгээд голдуу өөрийгөө одоо боловсруулах, ном унших, амрах, газар нутаг, хорвоо ертөнцийг үзэх. Тэр л юманд л одоо өнгөрсөн 8 жил үнэхээр зориуллаа. Аялах дуртай гэж юу? Оо, аяллаа, маш их аялсан. Дэлхийн ертөнцийг бол үзсэн. Дэлхийн ертөнц гэдэг чинь жижигхэн юм байна гэдгийг бол ойлгосон. Үүргэвч үүрээд л аялаад байсан үү? За, яг үүргэвч үүрч бас аялаагүй, арай жаахан өөр байдлаар аялсан. Тэгээд маш олон одоо хүмүүстэй танилцлаа. Их сайхан хүмүүстэй одоо найз нөхөд боллоо. Та ер нь аав ээжээсээ хэдүүлээ вэ? Аав ээжээсээ зургуулаа. Манай аав ээж хоёр одоо 70 хэдтэй хүмүүс өдөр болгон хүүдээ санаа зовоод л сууцгааж л байна тэд нар. Тэгээ тэд нар одоо ярьж байгаа саяны 8 жил бол харин их чөлөөтэй санаа зовох юмгүй сайхан байж одоо бол ингээд чи амаргүй хүнд хэцүү ажилд очичлоо. Тэгээд одоо бид байнга чамд амжилт хүсэж байна, ерөөл тавьж байна гээл аав ээж хоёр маань сууж байгаа. Би өөрөө таван дүүтэй. Манайх чинь 6 хүүхэдтэй. Та чинь тэгэхээр айлын том юм байна. Тодорхой хэмжээгээр бусдыгаа авч явах бас давхар ачаа үүрдэг үү? За, би тэгээ томоо учраас мэдээж дүү нарыгаа залах, чиглүүлэх ийм туслах ийм ажил бол байнга л гарт байдаг л даа. Гэхдээ манай дүү нар бол мундаг хүмүүс. Бүгд өөр өөрсдийнхөө одоо ар гэр ажил төрлөө их амжилттай сайхан авч явж байгаа. Төв банкны ерөнхийлөгч болонгуут бас урд нь тантай харьцдаггүй байсан хүмүүс гэнтхэн найзархаад тал засаад ингээд долгионоод эхлэх тохиолдол танд анзаарэгдэж байна уу? За, би одоо сая 8 жил чинь хэрэг дээр ингээд сая сайхан чөлөөт иргэн болоод амьдралаа штэ. Тэгээд энэ 8 жилийн хугацаанд хэн хэн бэ гэдэг одоо тэр бол маш тодорхой болчихсон. Хэн хэн бэ гэдгийг бол би саяны өнгөрсөн 8 жилд бүгдийг нь одоо өөрсдийнхээ найз нөхөд урд нь танил тал явсан хүмүүсээ ялгаад таниад мэдээд авчихсан. Тэгэхээр зүгээр яг найз нөхөд хамаатан садан ах дүү нараас чинь бас төв банкны ерөнхийлөгч гэдэг талаас нь тэнд ажилд оруулаад өгөөч, ийм мөнгөн тусламж зээл олгож өгөөч гэсэн ийм хүсэлт их л ирж байгаа байх тийм үү? За, нэг их биш ээ. Тэгээд намайг хүмүүс бол мэднэ дээ. Ерөнхийдөө энэ нэлээд тийм зарчимч одоо та өөрийгөө магтчихлаа. гэсэн тийм хүн гэж боддог юм шиг байгаа. Тийм учраас надад бол хүмүүс тийм хувийн талын хүсэлт ярьж орж ирэх хүмүүс бол харьцангуй зөө. Ер нь бол гайгүй. Тийм. Таныг анзаараад байхад та тийм бас бага зэрэг тийм хатуу зан характертай хүн юм уу гэж харагддаг. Зарим юм дээр бас шулуухан тийм үгүй гээд ялангуяа их хурлын гишүүдийн асуултанд хариулж байгаа тохиолдолд их тийм 100 байдлаар хариулаад байгаа анзаар. Тийм үү. За, тэрэн дээрээ би дүгнэлт хийе тэгвэл. Тийм үү. Ер нь бол характер надад байгаа шүү. Харин би тэрнийг мэднэ. А характергүйгээр Монголын төр зүтгэн тэр тусмаа ийм хариуцлагатай ажил хийнэ гэж байдаггүй маа. Энэ чинь нялцгай хүний хийдэг ажил бас биш шүү. Өөрөөр хэлбэл үгүй гэж хэлж чаддаг тийм зориг хэрэгтэй гэж юу? Үгүй гэж хэлж чадахгүйгээр энэ хорвоод амьдрахад бол маш хэцүү. Тэр бол энэ зүгээр албан тушаал хашдаг хүнд ч биш. Энэ хэнд ч гэсэн буруу юм дээр үгүй гэж хэлж чаддаг байх хэрэгтэй. Өөрийн гэсэн бодолтой байх хэрэгтэй. Ер нь үгүй гэж хэлж чаддаггүй хүн бол маш өрөвдөлтэй хүн шүү. Энийг бол манай одоо ялангуяа манай залуу үеийнхэн их бодож явах хэрэгтэй. Өөрийг чинь уруу татах гэсэн, муу юманд оруулах гэсэн, буруу замаар явуулах гэсэн маш их оролдлого энэ хорвоо ертөнцөд гарна. Хүний амьдралыг туулахад тэрэнд уучлаарай, би чадахгүй, үгүй гэж ингэж хэлж чаддаг л байх хэрэгтэй. Энэ бол маш чухал чанар. Энэ зан чанар чинь магадгүй таны найз нөхөд ах дүү нарыг гомдоосон тохиолдол байгаа юу? Магадгүй байгаа байх. Одоо тэгээд болохгүй юм дээр бол уучлаарай, ах нь чадахгүй. Энэ бол үнэхээр боломжгүй зүйл байна гэж хэлэх хэрэгтэй шүү дээ. Та ер нь хэр зэрэг шүтлэгтэй хүн бэ? Таны ажлын өрөөний ард талд нэг том бурхан байгаа харагдлаа л даа. Энэ бол эртний бурхан. Эртний энэ чинь энэ бол одоо 200 300 жилийн түүхтэй эртний намсрай бурхан. Шүншигтэй. Тийм, манай Эрдэнэсийн санд байсныг авчир шүншиглэж энд байршуулсан. Байршуулах ажлыг нь Монгол банкны ерөнхийлөгчөөр ажиллаж исэн. Боломж онцгой хийсэн юм байлаа. За, сангийн яам бол 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр анх байгуулагдсан. Тэгээд Намсрай бурхны эхэлт одоо тахиж эхэлсэн байгаа. Тэгээд нөгөө сайд нар нь бие биендээ ингээд уламжлаад явж байгаад 37 оны тэр хэлмэгдүүлэлтийн үед Намсрай бурхныгаа одоо гаргасан юм байна л да. А гэтэл тэр нөгөө сайдаар ажиллаж исэн хүмүүс нь тэр одоо нэг зурмал бурхан байсан бололтой юм аваад хадгалаад үлдчихэж нуугаад. Тэгээд социализмын үед ч гэсэн сайд болгоод сайд нар ажлаа хүлээлцэхдээ бие биедээ ингэж өгдөг нэг тийм Намсрай бурхантай байж байгаад Тэр үед ч бас бурхан хоорондоо дамжуулаад явж исэн гэж юу? Яг сайд нар бие биендээ тэр бурхнаа ингээд сэмэрхэн өгчдөг уламжилсан ийм байсан юм байна. Тэгээд 90 хэдэн он 90-ад оны үед яасан мэдэгдэхгүй тэр бурхан алга болсон байгаа юм. Тэгээд би сангийн сайд байхдаа 2006 онд Монгол банк юу сангийн яамыг би дахин Намсрай бурхантай болгож өгсөн. Сангийн яамд ажиллаж исэн ахмадууд одоо энэ тэр үеийн одоо мундаг сайд нар одоо энэ Содномгой Молом Жанцгой ч бас амьд байсан. Тэгээд энэ Бямбажав сайд, Молом сайд, залуу Молом Жанцгой сая бид хоёрын ярьдаг одоо Москвад байгаа. Тэр үеийн сайд нар бүгдээрээ их сайхан одоо Намсрай бурхныг хийж сангийн яамд бэлэглэсэн. Тэгээ тэрнийг нь би шүншиглүүлээ сангийн яамд залсан. Сая би Чойжолсүрэн сайдтай уулзах гэж сангийн яамд очисон чинь ард талдаа ингээл сайхан залчихсан, идээ будаагаа тавьчихсан. Их л сайхан л байна лээ. А энэ манай Монгол банкны бурхан бол бүр эртний сайхан бурхан. Тэгээ бид нар ингээ байнга өглөө болгон идээгээ өргөөд, мөргөөд, залбираад. Гэтэ би хэзээ ч өөрийнхөө төлөө залбирдаггүй. Би бол Монгол улсыг одоо аврал ивээлдээ аваач, Монголын ард түмэнд туслаач, улс орныг минь цэцэглүүлж хөгжүүлж өгөөч гэж хэлээд өглөө болгон залбирч байгаа. Тэгэхээр та ажлын шаардлагаар бас шашин намын үйл хийдэг юм байна гэж ойлголоо тийм үү? Би өөрөө одоо итгэл үнэмшилтэй учраас л тийм юм хийж байгаа шүү дээ. Харин тийм байна. Тэгэхээр та бас багагүй шүтлэгтэй хүн байна тийм үү? Би шүтлэгтэй. Би шүтлэгтэй. Яагаад гэвэл одоо манай ээжийн талынх нь би одоо дөрвөн үеэ ингэж судалж үзсэн чинь бүгд бурхан шашны талын тийм лам хүмүүс байсан. Том лам нар байсан. Лам нар байсан. Аавын талынхан бол хар хүмүүс байсан. Ээжийн талынхан бол аль нутгийн бурхан Увсын хүмүүс, Увс аймгийн. Тэгээд тэр манай өвөө байсан. Бас энэ Монгол банкны ажилтан хүн л дээ. Би чинь бас удам дамжсан банкны хүн шүү. Манай өвөө чинь тэр Увсын Монгол банкнд ажилладаг хүн байсан байхгүй юу? Мөнгө тоологч. А гэхдээ тэгээд тэр чинь нөгөө 7 настай сүм хийдэд очиж анх суугаад 21 нас хүртлээ сүмд суусан байгаа. За. Одоо тэгээд нөгөө 21 настай байхад нь сүм хийдээсээ гараад Ховдод очиж сургууль сураад тэгээд тэрнийгээ төгсөж ирээд Увс аймгийн банкны захирлаар анх томилогдсон. Жаргалжаа гэж өвгөн байсан. Тэгээд сүүлд нь одоо настай болцоход заавал одоо хажууд нь нэг хүн хамт хонож одоо тэр гэр орныг нь цэвэрлэж цайг нь чанаж хоолыг нь хийж өгч байх ийм ёстой. Тийм хүнээр манай ээж намайг жижигхэн одоо 7 настай байх төлөө намайг томилсон. Тэгээд би чинь та чи өвөөгүй хүүхэд юм биш. Би чинь өвөөгийнхээ хажууд өссөн байхгүй. Тэгээд тэр өвгөн чинь одоо шөнөжин ном уншаа сууч. Залбир. Намайг унтуулаад шөнөжин ном уншаа залбираа суучихна. Би яг тэгээ хажууд нь тэрийг харж өслөө. Тэгээ өдөр нь банкны ажилтан манай өвөө. Оройн лам бол оройн болохоор лам. Тэгээд цаг хатуу байсан учраас заримдаа шөнө бас заримдаа хүмүүс нууцаар ирж манай өвгөө аавтай уулзсан. За, засал хийлгэн. Засал хийлгэн. тэрийг чинь би хөнжлийнхаа завсраар хараад хэвтэж байгаа юм чи. Тэгээд энэ юуны өнгөрсөн 2014 онд Монгол банкны 90 жилийн ой болоод альбом гаргасан байна. Тэр альбом дээр манай өвөөгийн зураг байна л. Өө за. Тэгэхээр та өөрөө анхны одоо тэр нөгөө банк үүсгэн байгуулсан хүмүүсийн нэг гэж. Тэгэхээр таныг байхгүй гаргасан ном юм байна тийм үү? Би харин энд ирж байгаад ийм альбом гаргасныг харлаа тэгсэн тэр альбомыг эргүүлж ирсэн чинь манай өвөөгийн зураг гарч ирж байна. Би аваачаад ээждээ бэлэглэсэн тэр альбом. Танай аавын зураг юм байна шүү гэдэг. Өвөө тань одоо багаас тань бас банкны захирал байсан энэ хүний хажууд өссөн гэд ер нь зур та бас багасаа мөнгөний үнэ цэнийг ер нь хэр мэдэрч өссөн бэ? За би энийг одоо сайн хэлж мэдэхгүй юм. Би чинь миний бага нас бол одоо тэгэл тэр социализмын. Амаргүй цаг үед л одоо өнгөрсөн. Тэгээд аав ээжээсээ л хэдэн төгрөг л авч л бид нар явдаг байлаа штэ. Тэгээд сургууль төгсөөд 16 настай би ч 10 дугаар анги төгссөн. Тэгээд Эрхүүгийн улсаар аж ахуйн дээд сургуульд очсон. 70 рублийн цалин өгдөг байсан. Тэгээ би очоод онц сураад Сүхбаатарын цалин аваад 50% нэмэгдэл аваад 70% 70 рублийн чинь 50% гэхлээр чинь 35. 105 рубл гэдэг бол тэр үед бол асар их мөнгө байсан шүү. Оюутан үед. Баян оюутан байна тийм үү? Тэгээ 105 рублээр тэгэл нэг сарыг бол амьдарч шүү дээ. Дээрээс нь бол манай аав ээж нар бас надад их тус болсон. Цалингаараа амьдардаг, өөр орлого гэдэг юм бол байхгүй. Ийм үед тэгээд нэг ганц муу хүүгээ би чинь надад эмэгтэй дүү нартай ганц айлын эрэгтэй байхгүй юу? Оо, ганц хүн юм уу? Ганц хүн. Тэгээ ганц хүүгээ одоо бас нэг үүдэн татах гээд яаж тэд нар одоо ингэж тусалж ирсэн тэрийг бодохоор үнэхээр бахархмаар. Ер нь зүгээр төв банкны ерөнхийлөгч гэхээр бас тодорхой хэмжээгээр мөнгөний одоо эх үүсвэр дээр сууж байгаа хүн гэж хүмүүс ойлгодог. Тэгэхээр та бас хүссэн цагтаа хэрэгцээтэй мөнгөө олоод авчих боломж одоо гарч байгаа юу? <laughs> Хувьдаа юу? Тий. Хувьдаа ч гэдэг юм уу. Танд одоо ямар нэгэн томоохон хэмжээний мөнгөний хэрэгцээ гарлаа шүү дээ. Тэгэхэд бол нэг банк руу утасдаад нэг тэдэн төгрөг гаргачих гэж хэлэх эрх мэдэл байгаа л байх та. Байхгүй, тийм байхгүй. Тэгж болохгүй заа юу. Ер нь зүгээр хүмүүс тэгж харддаг байхгүй. Ер нь бол таныг бол нэлээн л их мөнгөн дээр сууж байгаа хүн гэж боддог. Тий. Хэрвээ чи арилжааны банктай тэгж харьцах юм бол арилжааны банкуд чамайг дорхноо ногтлоод оосрлоод авчихна. Тэгээд оруулна. Тэгээд чи яаж энэ Монголын банкны системийг удирдах юм? Энэ чинь Монгол улсын төлөө хариуцлага хүлээж байна. Бүхэл бүтэн энэ мөнгөний одоо секторын төлөө хариуцлага хүлээж байна. А тийм хүн өөрийгөө тэгж барьж өгч болохгүй. Энэ бол миний зарчим. Би бол тийм юм хийхгүй. Банкуудын лобби бас танд нөлөөлөх гэж оролддог уу? Яг хөө тэрийг лобби гэж хэлэхэд хэцүү юм, одоо ямар ч гэсэн банкны захирлууд бол надтай уулздаг, жаргал зовлонгоо ярьдаг. Ингэж ч явах ёстой. Сүүлийн үед бас гадны банкыг одоо Монголд оруулж ирэх нь зөв буруу гэсэн маргаан үүсэт байгаа. Үүнийг та ер нь юу гэж харж байна? Ер нь гадны банк бол одоо байгаа шүү дээ бидэнд. Тухайлбал худалдаа хөгжлийн банк гэж байж байна. Энийний одоо хувьцааных нь дийлэнх хувийг United Bank Corporation гэдэг одоо гадаадад бүртгэлтэй банк хувьцааг нь эзэмшээд байж байгаа. Аль улсын? За тэр бол Америкийн нэгдсэн улсад бүртгэлтэй юм шиг байна. За Хас банк байж байна. Хас банкны одоо хувьцаа эзэмшигчээр дэлхийн томоохон одоо санхүүгийн байгууллагууд EBRD, Европын сэргээн босголт хөгжлийн банк, Азийн хөгжлийн банк гэх мэтчилэн бас гадны одоо томоохон банк санхүүгийн байгууллагууд хувьцааг нь эзэмшээд байж байгаа. За Хаан банкыг аваад үзье. За тэрний хувьцааных нь бараг талаас илүү хувийг нь Японы нэг хөрөнгө оруулагч одоо эзэмшээд одоо байж байна, тийм үү? Гэх мэтчилэн ингээ ярих юм бол ерөнхийдөө гадны банкуд бол Монголд ороод ирчихсэн гэж хэлж болно. Үйл ажиллагаа явуулж байгаа. Хувьцаа эзэмшигчид нь гадны хүмүүс байгаа. Гэхдээ саяны таны хэлсэн энэ одоо тодорхой хэмжээгээр тухайн банкудад хувь эзэмшдэг гадны банкуд бол ихэвчлэн хувийн юм уу аж ахуйн нэгжийн одоо хөрөнгө оруулалттай банкуд харагдаад байна. Тэгвэл төрийн том банкыг оруулж ирэх нь зөв буруу гэсэн асуудал байна л да. Тухайн орны төрийн банкыг оруулж ирэх нь тэр орны одоо хараат болох магадлал байна гэсэн ийм эргэлзээ байна. Тий. Тийм учраас энэ гадаадын банкуудыг Монголд оруулахдаа бид нар эхлээд хууль эрх зүйн орчноо цоо шинээр үүсгэн байгуулах хэрэгтэй. За тэрэн дотроо тодорхой хязгаарлалтуудыг тавьж өгөх ёстой. Ямар банкнд одоо Монгол улсын энэ банкын санхүүгийн зах зээл дээр ажиллах тэр эрх лицензийг нь олгох юм бэ гэж. Энэ дээр надад бол маш тодорхой байр суурь байгаа. Би бол юу гэж үзэж байгаа вэ гэхлээр өнөөдөр одоо үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны банкнуудын тэр сфера одоо тэр зах зээл рүү гадны банкуд өрсөлдөж орох ёсгүй гэж үзэж байгаа. Тий. Үйл ажиллагаа явуулах юм бол цоо шинэ одоо чиглэлээр хөрөнгө оруулалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулж болно. Тийм учраас гаднаас одоо Монголд орж ирэх банкуд бол харин хөрөнгө оруулалтын банкуд байх ёстой гэж. Тэгэхээр хөрөнгө оруулалтын банк гэхлээр зөвхөн гадны банк байна гэж ойлгож бас хэрэггүй. Монголын банкуд хөрөнгө оруулалтын чиглэлээр бас ажиллаж болно шүү дээ. Тэгэхээр хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийг энэ хууль эрх зүйн орчноо улсын их хурал шинээр бүрдүүлэх хэрэгтэй. За, тэрний дараа тэр хуулиндаа зохицуулж асуудлыг ярья гэсэн ийм л бодолтой байна. Гадны банкыг оруулж ирлээ гэж бодоход наад зах нь одоо хадгаламж татах эрх байхгүй гэсэн ийм асуудлыг зохицуулъя гэсэн эхний шийдвэрүүд гарч эхэлж байгаа ч байна. Үүнийг та юу гэж харж байна? Тий, одоо би сая хэллээ шүү дээ. Үндэсний одоо банкнуудын явуулж байгаа тэр үйл ажиллагаатай одоо хутгалдаж өрсөлдөж хэрэггүй гэж. Тэр үүднээсээ хэд хэдэн зохицуулалт байх ёстой л да. Тухайлбал хадгаламж авахгүй шүү. Хувь хүнд зээл өгөхгүй шүү. А хуулийн этгээдэд бол зээл өг. Хөрөнгө оруулалтын чиглэлээр. Хөрөнгө оруулалтын чиглэлээр. А тэгээд олгож байгаа зээлийн чинь хэмжээ бол өндөр байх ёстой. Хугацаа нь бол ахиу байх ёстой. Хүү нь бага. Хүү нь бага байх ёстой. Дор хаяж 10-аас 20 сая долларын зээл олгох ёстой гээд зээлийнхээ хамгийн одоо доод хязгаарыг нь зааж өгч болно. Гэх мэтчилэн энэ зохицуултуудаа бол бид хийж ээж дараа нь ярих ёстой. Эхлээд орчноо бий болгоё гэж. Тэгэхээр үе үеийн төв банкны ерөнхийлөгч нар өөр ингэсэн бодлоготой байдаг. Тодорхой хэмжээгээр одоо хууль эрх зүйн орчныг өөрчлөх ч гэдэг юм уу, бас зохицуулалтыг хийх тал дээр өөр ингэсэн бодолтой байдаг л да. Тэгэхээр танд одоо ирэх 6 жилд ер нь одоо энийг л хийчихвэл одоо Баярцайханы гэсэн ийм одоо хаягтай тодорхойлолттой бас нэг том ажлыг амжууллаа гэж бодох ийм бодол танд байна уу? Байна, байна. Би хүрчрээд Монгол банкны таван шинэчлэл гэдэг ийм бодлогыг дэвшүүлсэн. Таван шинэчлэл. За, нэгдүгээрт нь энэ төв банкны одоо хууль эрх зүйн орчноо шинэчилье. Тухайлбал Монгол банкны тухай хуулиа өөрчилж шинэчилье. Сая би зарим нь ярьлаа. Арилжааны банкнуудын үйл ажиллагааг зохицуулдаг банкны тухай хуулиа өөрчилье. Эрдэнэсийн сангийн тухай хуулийг өөрчилье. Валютын зохицуулалтын тухай хуулиа өөрчилье. Сая бид нар бас яриад валютын ханш манш гэдээ авлаа шүү дээ. Энэ бүгдийгээ одоо өөрчилье. Төлбөр тооцоо, үндэсний төлбөр тооцооны системийн тухай цоо шинэ хууль байгуулъя. Гэх мэтчилэн хууль эрх зүйн орчноо бүхэлд нь шинэчилье гэсэн нэг юм зорилт тавьж байна. За, хоёрдугаарт хүний нөөцийн чиглэлээр бол бид маш одоо том шинэчлэл хийх ёстой гэж үзэж байгаа. Сүүлийн үед одоо энэ өндөр хөгжилтэй улс орнуудад өндөр боловсрол эзэмшиж ирсэн энэ залуучуудыг бас дэмжих, үүдэн татах ийм бодлого явуулж байна. Энэ бол миний шинэчлэлийн одоо хоёр дахь зорилт байх ёстой гэж бодож байгаа. За, гуравдугаарт нь ерөнхийдөө энэ төв банкныхаа ажиллах орчин нөхцөлийг нь сайжруулъя, техник технологийн сүүлийн үеийн олон томчлолтуудыг бол оруулж ирье гэсэн ийм одоо бодол байна. За, арга барилын бас өөрчлөлт хийх шаардлагатай байна. Тэгэхээр төв банк гэдэг бол одоо тэр бас нэг хадгалагдаж ирсэн арилжааны банкудаа бол зөвхөн одоо шалгаж явах ёстой, хянаж байх ёстой гэсэн бас нэг тийм харьцаа хандлагын талын юм бол бас байх шиг байна. Тэгэхээр энийг бол өөрчилье. Бас нэг зүйл бол яг энэ олон нийттэй харьцах энэ харилцаагаа одоо өөрчилье. Би бол хэвлэл мэдээллийн албаа нэлээд хүчирхэг болгож байгаа. Мөрдийн адил нуугдмал хаагдмал байхаа больё, бодлогоо ярьдаг болъё. Тэр хаалтын гэрээ гэж урд нь аваачиж байгуулад хэдэн төгрөг өгөөд өөрсдийгөө магтуулдаг тэр байдлаас бол би бол гаръя гэж байгаа. Бид бол ажиллана, гэхдээ хамтын ажиллагаа явуулна. Хамтын ажиллагаа явуулна. Муу сайн зүйл бол илэн талангуй сайхан ярилцгаая л да. Одоо тэгэл сайн зүйлээ хөгжүүлээд бадруулаад явуулъя, муу зүйлээ хааж боогоод тэрнийгээ одоо устгая, арилгая, тэрнийгээ багасгая. Тэгэхээр энэ чиглэлээр бид бол одоо ажиллахад нээлттэй. Монгол банк миний хувьд бол нээлттэй ажиллана. Энэний төлөө л байна. За, баярлалаа. Тэгэхээр бидний ярилцах цаг дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр ирэх 6 жилд бол Монголын банкны салбарын эрх зүйн орчныг шинэчлэхэд та нэлээд голлож анхаарах юм байна. Нөгөө талаар бас сүүлийн үеийн техник технологиг нэвтрүүлэх тал, боловсон хүчний чадавхыг бэхжүүлэх асуудал дээр бас нэлээд анхаарах юм байна. Бас Монгол банк нээлттэй олон нийттэй одоо байнга зөв харьцаж ажиллах юм байна гэж ойлголоо. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За, маш их баярлалаа. Маш одоо зөв ойлгосон байна. Ингэж ойлгосон бол одоо өнөөдрийн энэ ярилцлагын үр дүн сайхан гарнаа. Баярлалаа. За, баярлалаа. Манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар Монгол банкны ерөнхийлөгч Баярцайхан оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.